Үнийн хөрөглийн эсрэг арга хэмжээ авахгүй бол худалдан авалт хийх чадваргүй болж боддороо хяналтын горимд шилжихээс өөр аргагүй нөхцөл байдал бий болоод байна. Үйлдвэрчний байгууллагаас хөрсөн дээр буух арга хэмжээ авахыг санал болгож байна. Хэрэг хөөс харахгүй удаан үргэлжлэх тохиолдолд аж ахуй нэгж иргэнд ирэх дарамтыг бууруулах хүрээнд нийгмийн даатгалын шинтэглийг тодорхой хугацаанд тэглэх хүртэл саналыг гаргалаа. Үнийн өсөлт ядуурлагсан хошоо өчгөн тоногш хэмжээнд хүрч эргэж хөмжил гаргаж байгаа ч худалдаа авалтыгээс өөр аргагүй нөхцөл байдалтай тулгардаг боллоо. Хоосон оногхын тулд хоёр талх авах мөнгөөр нэг талх авч дайвар үтээгдэхүүн хэрэглэх айл өрхийн тоо нэмэгдэж байгаа нь солидо эдийн засгийн улсын иргэдийг эдийн засгийн дархлаагүй болоход хүргээд байна. Жилийн өмнө 3000 төгрөг байсан килограмм будааны үн 130%-аар нэмэгдсэн байгаа бол 1500 төгрөгийн талх мөн 3000 бол нэмэгдсэн байгаа нь зах зээлийн зарчим гэсэн худалдаа үгээр ам таглаад өнгөрөх аргагүй болгож байна. Үнийн өсөлт гадаа зах зээлд үүсэж байгаа нь үнэн ингэхтэй 10 орчим хувийн нэмэгдэл орж байтал манай улсад импортоор орж ирээд хамгийн багадаа 30% нэмэгдэж байгаа нь зохиомжтой хөөрөлдөл болжээ. Худалдаа эрхлэгчид 3-4% ашигтай ажиллаад байх шалтгаа буучихгүй гэдгийг сануллаа. Ингээд үйлчлэгчний байгууллаас 7 төрлийн бодис саналыг гаргаж байгаа юм байна. Үүнд өлөг улсын өгнүүдээс ангид авч үзэж болох санал нь байгууллагын дундаж орлоготой иргэдийн хувь хүний орлогын албан дотороос чөлөөлөх түүнчлэл стратегийн бүтээгт түнд үнийн зохицуулалтыг хийхийг уламжиллаа. Биржийн үнийн одоо юг оруулъя. Яг ийм одоо гурил нарийн боо бүтээгдэхүүн ургалын тос будааг энэ хилээр орж ирсэн, ийм үнээр орж ирсэн шүү хилийн үнэн. А энэ бөөний төв зөвхөн 10% юм уу 5% ашиг, эсвэл зөвхөн ядаж энэ хугацаанд нийгмийн хариуцлага бодож байгаа бол нэг 3-4% одоо ашигч гэдэг юм уу те, энийгээ хараад хийгээч, 30% ашиг нэм зармааг байна. Тэгэхээр өнөөдөр яг энэ үнцүүл чинь ингээд тавих юм бол эргээд инфляци өсөд байх юм бол долларын ханч өсөхөөс арга байхгүй болно. Хүмүүс өссөн өсөөгүй юм өсөд ирэхээр яах вэ? А валют одоо худалж авд юм хадгалж эхэлсэн тийм үү мөнгөө татаж эхэлнэ энэ үр эдийн засгийн хувьд сүрэл байхгүй юу худалдаа үйлчилгээ үзүүлж байгаа газрууд ямар ч хамаарлын нөхцлөөр үнэ хөөрөгдөж байгаа нууц биш хэрэг барилгын үйлрэл эхлэлээ өөр төлөх шаардлага бий боллоо гэд ЦМТ үнийн 30% өсгөж ашиг хийлээ гэж бодход өөрөө нөгөө талдаа худалдаа өгч болдгоо мартаж болохооргүй байна тодорхойлбол энэ мэт хөөрөлтийн сургыг судагаад ЦМТ-ийн хувьд шаардахгүй гурил гурилан бүтээгдэхүүн үнэ нэмсэн байх жишээтэй ингээд арамтур төмөршөө ЦМТ идэхгүй тул тухайн газрын эзэн дэлгүүр орж өөрөө хүнсний барааны үнийн өсөлтөд нүүр тулна эдгээр хамаарлыг бодож нийгмийн хариуцлагын бодит жишээг аж ахуйн нэгжүүд харуулах шаардлага үүсэж байна. Инфляци